1923 онд байгуулагдсан анхны тав аймгийн нэг бол Архангай аймаг юм. Тус аймаг нь Цэцэрлэг Мандал уулын аймаг нэртэйгээр байгуулагдаж 1931 онд Архангай нэртэй болсон. Нийт нутаг дэвсгэрийн хэмжээ 55.3 м² далайн түвшнээс 2414 м өндөр байдаг. Дэлхийд зулуурах дэх хоёрхон уул байдгийн нэг нь Архангай аймагт байдаг. Тус уулын нэрийг Булуул гэх бөгөөд нутгийн иргэд нь олон зуун жилийн турш тус уулаа хайрлан хамгаалж шүтэж ирсэн. Архангайчууд цагаан сар шинийн 15 гэх мэт тэмдэглэлт өдөр Булуул ууландаа зул өргөдөг. Архангай аймгийн зан аваар үзэх ёстой долоон газар. Хоргын тогоо. Хоргын тогоо нь 9000 жилийн өмнө ундарсан галт уулаас үүссэн гэж яригддаг. Далайн түвшнээс дээш 2240 м өндөр. Тогооны хямсар нь 50 градус налуу. Тайхар чулуу. Их Тэмэр сумын нутагт Цэцэрлэг хотоос 22 км зайд оршдог. 18 м өндөр борчин чулуунаас бүрдсэн хатан цохио. 7-17 зууны үеийн 150 гаруй тамирын болон борчин хөшүүг олон сая жилийн турш эвдэн эвлэсээр дундуур нь наслалтын цохиог үүсгэдэг. Тэрхийн цагаан нуур 16 км өндөр, 10 км өргөн, дунджаар 20 м гүн. Хоргоо уулнаас уялан гарсан хальмиг бодис нь Тэрхийн голын хүндрийг өрдөрч урсгалыг хаагаад Тэрхийн цагаан нуур үүссэн гэж харьцаадаг. 9000 орчим жилийн настай. 2011 онд CNN мэдээллийн төвийн аялал шилдэг газруудын нэг болсон. Чулуутын гол. Хөндий гултрал нь хад чулуу ихтэй учраас Чулуутын гол нэртэй болсон. 100 орчим километр газарт 40-60 орчим метр гүн хүрмэл чулуун хавцал үүсэж урсдаг. Гултрлын өргөн нь 80 м, гүн нь 3 м. Чулуут голын сав газарт үе мөч мэдрэл хүчний анагаах халуун бүлээн агшаан байдаг. Хар болоос. Дүүрийн хаан улсын нийслэл орд гал буюу Хар болоос гэдэг хотын тухай. Архангай аймгийн Хотон сумын нутагт Хоргоос зүүн хойш 40 км-т энэ хөндий байдаг. Орд бэлэг хотын ор уулсаас нь 32 м квадрат дэлбэрсэн асар том хэсэг. Бэлэг төвчийн Солонгосын зүдүү Хятад улсын төрийн тэмцэл ахмадуулах гэх байсан нэмж энэ чинь олон хүний анхааралд байсан чой бизнес зэрэг үздэг ашигтай өрсөлдөөн их байсан. Жонцын Цэндэн 1922 онд одоогийн Архангай аймгийн Хотон сум дахь төрсөн. 1945 онд чөлөөлөлт дайнд оролцсон бөгөөд хашир генерал залгамжсан. Цэндэн 1947 оны 6 сарын 15 өдөр Архангай аймгийн Тэрэгэн сумын нутагт Тархуу уул гэдэг газар төрсөн. Хөгжим зохиолч, удирдаач, найруулагч, Монгол Улсын симфони найруулах хөгжмийг бий болгох үндсэн суурийг тавьсан гэж үздэг. Дашзэвийн хачин хорлоо 1910 онд Архангай аймгийн Их Тамир сумын Хануу гол гэдэг газар төрж 1972 онд нас барсан. Архангай аймаг нь 19 сумтай хамгийн ойрон орших сумын төв нь Цэцэрлэг хотоос 25 км зайд орших Цэнхэр сум, хамгийн хол нь 256 км зайд орших Цахир сум. Харин аймгийн төв нь Улаанбаатар хотоос 521 км зайтай. Тус аймаг нь 2.1 сая малтай үхрийнхээ тоогоор улсад тэргүүлдэг. Нийт 428 мянган хүртэй. Сүү цагаан идээг хамгийн сайхан боловсруулдаг хүмүүсээр тус аймгийн Их Тамир сумын бүсгүйчүүдийг нэрлэсэн. Алдарт сүү цагаан хуруу аруулыг тус сумын бүсгүйчүүд санаачлан боловсруулж улсын брэнд бүтээгдэхүүн болгосон. Архангай аймгийн өндөр улаан сумын Жаргалтын ам хүрэл зэвсгийн буюу бууган чулуун хөшөө хэрэгсүүрийн цогцолбор байгаль бүхий л дурсгал нь түүхийн онотолыг 2000 жилээр урагшлуулдаг гэж судлаачид үзсэн. Жаргалтын амын цогцолбор дурсгалыг 1960-ад оноос судалж эхэлсэн бөгөөд сүүлийн судалгаагаар хоёр өөр цаг үед холбогдох хоёр төрлийн нийт 660 гаруй тахилгын байгууламж, олон тооны дагуул бүхий хэрэгсүүр 30 гаруй бугуй хөшөө байгааг.